Засгийн газраас эрчимтэй хүчээ авч байгаа хар тамхины бүлэглэлийн үйл ажиллагааг зогсоохоор төлөөлөгч томилж байгаа. Энэ чинь манай хэлсэн ажил биш шүү дээ. Халбааны мөрдөгт очоо. Чи энд үнэхээр оролцмоор байна уу? Өнөөдрийн ажиллагааг хийсэн хүмүүсийг барих боломжтой юу? Өнөөдрийн ажиллагааны үеэр жинхэнэ эздийг барина. Чи өмнө нь Хуарест ирж байсан уу? Бид Эл Пасо руу явж байгаа үстэй. Чи Америк хүн биш үстэй. Биш ээ. Чи одоо хэнд ажилладаг юм? Бооч гэсэн газарт нь л ажилладаг. Тэрний тушаалаар хүмүүс өдөр бүр энэ хил дээр амиа алддаг. Тэрнийг олж чадвал өвчин ангаах тайлга нийлээл гэсэн үг. Америкчууд та нарт энэ бүгд удахгүй санагдчих байгаа. Гэхдээ удахгүй та нар энийг ойлгоно. Зүүн талд сэжигтэй машин явж байна. Сэжигтэй машин зүүн талд явж байна. Зэвсгээ бэлд. Би цэрэг биш. Энэ миний хийдэг ажил биш. Хуарес бол гэмт хэргийн голомт газар. Өөр арга байхгүй. Энэ хүмүүсийн дэргэд чи болгоомжтой байх хэрэгтэй. Тагнуулын төв газар хэлийн энэ талд ажиллагаа явуулах ёсгүй. Би юунд хаацлсан нь мэдмээр байна. Чи эндээс амьд гарахгүй. Тэр намайг өгөөшүүлгэн ашигласан. Битгий хөдөл. Чи харах ёсгүй зүйл харсан. Тэр эсрэг талд ажилладаг. Бид бүх зааварчилгаа тушаалыг хэндэг юм. Би бүх хүмүүст чиний юу хийснийг хэлэх болно. Тэгвэл их том алдаа болно та.